Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багшин сурагчдаагаа дараагийн шин цуврал хичээлээрээ уулзж байгаадаа баяртай байна. Хичээл эхлэхийн өмнө та бүхэндээ тэр хичээлтэй холбоотой бяцхан зөвлөмжийг хүргэе. Сурагчд маань тэр хичээл үзэхдээ гэр бүлийн гишүүдтэйгээ, эцэг эхчүүдтэйгээ хамтран харилцан суралцаарай гэж зөвлөж байна. За мөн тэр хичээл маань одоо телевизээр тодорхой цагийн давтамжтайгаар дахин давтан гарч байгаа учраас мэдлэгээ баттган дахин үзэж болох юм аа. За мөн тэр хичээлийнхаа мэдлэгийг илүү дэлгэрэнгүй судлахыг хүсэх юм бол ангиудэрсэн багштайгаа холбогдож зөвлөгөө тусламж авч болно. Ингээд өнөөдрийнхээ хичээлдээ орцгоё. Багшин сурагчдаа нэгэн ихийг уншиж өгье. Та бүхэн анхааралтай сонсоорой. Дараа нь багшийнхаа асуусан асуултын дагуу гэр бүлийн гишүүдтэйгээ ярилцаж хариулаарай. Батад тохиолдсон явдал. Батын ээж хүүгийнхээ цамцыг ойх гэтэл ойдлын машины утсан дууссан байлаа. Энэ үед Бат гадаа тоглож байгаад орж ирэв. Ээж нь түүнийг дэлгүүрээс утас аваад ирээч гэж хэлв. Бат ээжигээ юу хийж байгааг ч анзаарлаггүй. Өгсөн мөнгийг нь аваад дэлгүүр гараад гүйчлээ. Хүү явах замдаа ээж намайг ямар утас аваарай гэсэн юм бол? Ойдлын утас юм болов уу? Эсвэл гар утас юм болов уу? Гэхдээ энэ мөнгөөр гар утас авч хүрхгүй шүү дээ гэж эргэлзэж бодов. Аа, ижилхэн сонсогддог хэрнэ? Утга өөр үгнүүд байдаг юм бэ? Үүнийг ээжээсээ дахин лавлаж асууя гэж ээж рүүгээ утсаар ирэв. Ингээд хүү ойдлын утас авах ёстойгоо ойлгов. За сурагчдад маань энэ ихээс юуг эргэцүүлж бодож ойлгож авсан бэ? За бат хүү шиг анхааралгүй тоомжргүй байж болохгүй юм байна гэдгийг ойлгосон байх гэж багш нь бодчихъя. Дараагийн асуултыг сонсоорой. Хүү юуны тухай эргэцүүлж бодсон бэ? Оо, ижилхэн сонсогддог хэрнэ? Утх нь өөр үгнүүд байдаг юм байна шүү дээ гэж бодсон. За тэгвэл бид өнөөдрийнхээ хичээлээр дуудлага ижил үгсийн утгыг ялгах гэсэн сэдвтэй хичээл үзэх нэ. За сурагчт маань дэвтэртээ хичээлийнхаа сэдвийг хичээнгүү цэвэр нямба бичээрэй. За багшин самбарт их байрлуулсан байгаа. За тэгвэл энэ ихийн энэ цэгийн оронд үг нөхөж бид бүхэн унших юм. За тэгвэл цэгийн оронд байж болох үгийг багш нь энд байрлууллаа. Энэ гурван үгээс аль нь байж болох вэ гэдгийг хүүхдүүд маань хэрэгцүүлж бодох нэ. За багш нь ихийг уншия. Жаргал бол оюун цэг цэг байна тийм ээ. Төгс ухаантай сайн хүү юм. Тэр найзынхаа төрсөн өдөрт нь зориулж цацэг дурсгалын зүйл авч мөн захитал бичв. Түүнийг өгөхдөө бидний нөхөрлөл үрд байг химээ цэг байна тийм ээ. Дэмрэлтэй сайхан үг хэлв. Хаада үл бүрээр нь бүгдээр ажиглаж харъя. Жаргал бол ухаантай хүү байх нь тийм ээ. Тэгвэл ухаантай хүнийг оюун ямар гэж хэлдэг үлээ? За энд байгаа гурван үгээс сонгоод холбоо үүсгэн өгүүлбэрээ бүтээе. Оюун бэлэг. За тэгвэл оюун бэлгийн бэлэг нь аль нь юм бол? Энэ юм болов уу? Эсвэл энэ үг үү? Энэ үг юм болов уу? За сурагчт маань сайн ажиглаж эргэцүүлж бодоорой. Оюун бэлэг. За тэгвэл оюун бэлэг гэж бичгээд
энэ үгийг бичдэг байна. За одоо бүгд эхний үйлбэрийг уншия. Жаргал бол оюун билэг төгс ухаантай сайн хүү юм гэсэн үйлбэр боллоо. За тэгвэл дурсгалын гэсэн үгтэй холбоо үг болохоор энэ хоёр үгийн аль нэг үгийг сонгож цэгийн оронд байрлуул. За бэлэг дурсгал гэхэд энэ үг үү эсвэл энэ үг? Багшихаа асуултанд хариулаад. За багш нь энэ үгийг байрлууллаа. Тэр найзынхаа төрсөн өдөрт нь зориулж бэлэг дурсгалын зүйл авч мөн цагтл бичв. За энэ үйлбэрийг ажиглаж харах юм бол бэлэг дурсгал буюу хүнд өгдөг бэлгийг ингэж бичдэг байх нэ. Бэлэг дурсгал. За дараагийн үйлбэрт үлдсэн энэ үгийг байрлуулъя тийм ээ. За үйлбэр уншия. Бидний нөхөрлөл үрд байг химээ. Бэлэг дэмбрэлтэй сайхан үг хэлв. За тэгвэл бэлэг дэмбрэл гэдэг үг маань бэлэг гэж бичигдсэн байна тийм ээ. За тэгвэл энэ ихэд орсон гурван үгээ бүгдээрээ дахин уншия. Оюун бэлэг. Бэлэг дурсгал. Бэлэг дэмбрэл. За ингээд сонсоод энэхүү гурван үг маань хоорондоо дуудлагын хувьд ичил төстэй сонсогдож байна. Гэхдээ утгын хувьд болоод бичлэгийн хувьд өөр байгааг манай сурагчдад маань ажиглаж харж байгаа хаа. За тэгвэл энэ гурван үг яагаад ичил төстэй сонсогдож байгаа юм болоо? Гэтэл утгын хувьд өөр байна тийм ээ. За багш нь самбарт зураг байдлаар та бүхэндээ бас харуулъя. Бэлэг дурсгал. Маш сайн ажиглаж хараарай. За, бэлэг дэмбрэл, бэлэг тэмдэг гэдгийг ингэж бичдэг байна. Бэлэг ухаан, оюун бэлэг гэсэн холбоогийг хараад дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. За, тэгвэл дуудлага ижил үгс маань дуудлага ижил. Гэхдээ бичлэгийн хувьд өөр байгааг энэ гурван үгээс ажиглаж харж болох нэ. Бас утга нь өөр байна. Дуудлага ижил мөртлөө бичлэг утга нь өөр байна. За тэгвэл энэхүү мэдлэгээ бид нар илүү баттахын дараачийн алхам руугаа орцгоё. Багшны сурагчтаасаа нэг асуулт асууя. Ууланд амьдардаг зэрлэг хойныг юу гэж нэрлэдэг вэ? Бас яаж бичдэг вэ? Дор бүрний эргцүүлж бодоорой. За. Ууланд амьдардаг хойныг аргал гэж нэрлэдгийг сурагчт маань мэдэх байх тийм ээ. За тэгвэл ингэж бичдэг юм болов уу? Эсвэл ингэж бичдэг юм болов? Хараарай. За, үхрийн хатаасан баасыг юу гэж нэрлэдэг вүлээ хөөхтөдээ? Мөн аргал гэдэг. За, ууланд амьдардаг зэрлэг хонийг аргал, хатаасан үхрийн баасыг аргал. Дуудлагын хувьд ижил төстэй сонсогдож байгаа боловч утгын хувьд өөр байна. За, мөн бичиж байгаа байдал нь бас өөр байна. Тэгвэл аль нь зөв юм бол? За, багштайгаа хамт бичиж тэмдэглээд хооронд нь холбоорой. За, тэгвэл энэ зөв байх нь тийм ээ. Аргал гэдэг амтныг зөөлдөй тэмдэгтэй бичдэг байна. Харин ингэж холбох нэ. За, сурагчт маань өөрсдийнхөө холбосныг багшийнхаа бичсэнтэй бас харьцуулаад ажиглаад өөрийнхөө алтааг хамт засаад бичиж тэмдэглээд яваарай.
багш нь энд зургаар бас та бүхэндээ харуулъя. За хараал гэдэг зүйл маань ирвэн тийм ээ. Гал түлдэг, хөдөө, малчид үүнийг хэргэлдэг шүү дээ. Гал түлж хэргэлдэг шүү дээ. За энэ аргал гэдэг амтан энэ вэ? Ууланд амьдардаг зэрлэг хонь. За тэгвэл үүнийг маш сайн ажиглаж хараарай. Яаж бичиж байгааг маш сайн ажиглаж тогтоож авах нь. За багшин сурагчтай зориулаад бас нэг таавар бэлтгэж ирлээ. Анхаарлаа сонсоод таавраа хариулцгаая. За дунд нь орсон э үсгийг дураар нь сольж и болгол химжээ заасан үг байснаа халтар бохир гэсэн үг болчихлоо. За таавраа харалтай хараад юу юм болоо? Тор бүрний хэрэгцүүлж бодоорой. За өөрийнхөө олсон хариултыг бас гэр бүлийн гишүүддээ хэлж өгөөрэй. Дунд нь орсон э үсгийг дураар сольж и болгол химжээ заасан үг байснаа халтар бохир гэсэн үг болчихлоо. За юу юм бол? Хари хэр гэсэн үг байсан бэ шүү дээ. Хэр. За хэр гэдэг үгний эгшгийг ийгээр сольж бичсэн чинь дунд нь орсон э үсгийг ийгээр сольсон. За эхлээд хэр химжээ заасан үг гэдэг нь хэр зэрэг хэр химжээ гэсэн үг байсан байна. За тэгвэл и үсгээр сольсон чинь хэр гэсэн халтар бохир хэр буртаг гэсэн үгийг заасан үг болсон. За энэ хоёр үг маань хэр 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 хэр. За бас дуудлагын хувьд төстэй байна тийм ээ. За дэвтэртээ бичиж аваарай. За багш нь сурагчдаа дуудлагын хувьд ижил төстэй сонсогддог үгсийг танилцуулж, за мөн өгүүлбэрээр, холбоо үгээр гэх мэдчлэл илэрхийлж тайлбарлаж өгч байгааг манай сурагчдад маань анзаарч харж байгаа хаа. За тэгвэл хөлөг онгоц төмөр хөлөг. Хөлөг гэж юу юм болоо? Хүлэг. Хөлөг. За энэ хоёр үг маань хоорондоо дуудлагын хувьд мөн төстэй сонсогдчих. Гэхдээ бичлэгийн хувьд өөр байна. Хөлөг гэхээрээ хөлөг онгоцыг хилдэг бахан тийм ээ. Төмөр хөлөг. Хүлэг гэхээрээ морь. Урдан хүлэг, ажнай хүлэг гих мэт. За багш нь мөн зураг холбоо үгтэй та бүхэндээ харуулъя. Хүлэг. Хөлөг. За холбоо үгсийг бас дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. За багш нь дараагийн өгүүлбэрийг самбарт байрлуулъя. Уншаарай. Цагаан сараад хөөрөг зөрүүлдэг Монгол ёс бий. Хүүхдүүдээ та нар цаасан шувуу хөөрг. За энэ хоёр өгүүлбэрт орсон хөөрг хөөрг гэсэн хоёр үгийг ажиглаж хараарай. За мөн дуудлагын хувьд ижил төстэй байна тийм ээ. Гэхдээ энэ өгүүлбэрт орсон байгаагаас харахад хөөрг гэдэг маань цаан сараар мэдлэгтэй зөрүүлдэг хөөргний талаар энэ хүү өгүүлбэрээс утга нь харагдаж байна. За тэгвэл энэ өгүүлбэрээс хөөрг хөөрг гэсэн үг маань цаасан шувуу хөөргөх гэсэн үйл үгээр илэрхийлэгдэж гарсан. За зургийг ажиллаж харъя. За хөөргийг бол хүүхдүүд маань мэднэ тийм ээ. За тэгвэл холбоо үг болгоё. Аавын хөөрг, хаш хөөрг,
том хөөрөг. За хөөрөг зөрүүлэх гэх мэт тийм ээ. Харин хөөрөг гэдэг үг маань дээшээ хөөргөх гэсэн үйл үг. Цаасан шувуг хөөрөг. Дээшээ хөөрөг. Тэнгэрт хөөрөг. Гэх мэтчлэн холбоогоор илэрхийлж гардаг байна. За тэгвэл эдгээрээс ажиглаж харахад за энэ хоёр үг маань мөн буудлага ижил. За хэр гэсэн хоёр үг төстэй сонсогдож байна. Хүлэг гэсэн хоёр үг бичлэгийн хувьд өөр боловч буудлагын хувьд мөн ижил төстэй сонсогдож байна. За мөн утгын хувьд өөр байна. Энэ хоёр үг мөн өгүүлбэрт өөр утгатай гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр энэ дуудлага ижил үгс маань бичлэгийн хувьд өөр бас утгын хувьд өөр байдаг гэдгийг манай сурагчдад маань өмнөөс ойлгож авсан бахаа гэж бодож байна. За ингээд сурагчдад маань энэхүү өгүүлбэр, таавар, холбоо үгэ дэвтэртээ цэвэр нямба бичиж тэмдэглэж аваарай. За багш нь самбарт эдгээр үгсийг байрлуулъя. Хамтдаа уншицгаая. Туйл, туул, туйл. За, энэ гурван үгийг харахад бичлэг нь өөр өөр байна. Гэхдээ дуудлагын хоорондоо төстэй сонсогдож байна, тийм ээ? Хуйл, хуул, хуйл. Буур, буур, буур. За мөн бичлэгийн хувьд өөр гэхдээ дуудлагын төстэй сонсогдож байна. Дараагийн үгсийг уншия. Дайх, даах, дайх. За эдгээр үгс маань ямар ямар утгатай юм болоо? Утгын хувьд юугаараа өөр юм болоо гэдгийг бүгдээрээ холбоогоор илэрхийлж дэвтэртээ бич. За энэ үгийг харъя. Туйл. Үлгэр туйл гэсэн үгтэй холбоо үг болгож бичихнэ. За сурагчдад маань багштайгаа зэрэгцээ дэвтэртээ бичээрэй. Үлгэр туйл. Ингэж бичдэг бахан тийм ээ. За тэгвэл туул. Туул гэвэл хэрхэн холбоог үүсгэж болох вэ? Ус туул. Тийм ээ? За хэрвээ тэ үсэг маань том үсгээр эхэлсэн байх юм бол оноос нэр болж болно, тийм ээ? Туул гол, хүний туул, хүний нэр туул гэсэн нэр байж болох. За тэгвэл бүгдээрээ үнийг ус туулах гэсэн үйл үг болгож байна. Ус туулах. За тэгвэл туйл. За бид бүхэн өмнөд туйл, хойд туйл гэж ярьдаг, тийм ээ? Дэвтэртээ бичи. Хойд туйл. За энэ үгийг харъя. Хуйл. Хуул. Хуйл. Гурван үг маань гурулах хоорондоо бичлэгийн хувьд өөр байгааг манай сурагчид маань харж байгаа хаа гэж багш нь бодчих. За энд бичиж багш нь. Хуйл гэвэл хуйл дүрм гэсэн холбоог үүсгэж бичиж болох нэ. За хуйл дүрмийн хуйлыг ингэж бичдэг. За тэгвэл хуул. Бусдаас хуулах, дэвтрээс хуулах гэсэн холбоог үүсгэж болох нь тийм ээ. За дэвтрээс хуулах гэж бичи. Дэвтрээс хуулах. За тэгвэл хуйл
энэ хууль дүрм гэсэн үгтэй дуудлага хувьд хэлээд төстө сонсогдож байгааг манай сурагчдад маань ажиллаж байгаа. За тэгвэл хууль гэдэг маань цаасыг хуулах гэсэн холбоог үүсгэж бас бичиж болох нь цаас хууль. За 3 дугаар мөрөнд байгаа энэ хөө 3 үгийг бүгдээрээ ажиглаж харъя. За бүр. За энэ хөө үгийг холбоог болгож бичих юм бол гэрийн өөр гэж бичвэл энэ хөө бүр гэсэн үгийг бичих нэ. За сурагчд маань дэлгэцнээс хараад дэвтэртээ бичиж аваарай. За бүр. Бүр гэвэл нас би гүйтсэн агтлаагүй эр тэмээг буур гэж хэлдэг. За дараагийн үг буур. За энэ үгийг хэрвээ том үсгээр хэлж буюу оноос нь нэр хэлбэрээр бичих юм бол буур нуур гэж холбоо гүйсгэж бичиж болох нь. За дараагийн үгсийг харъя. За дайх гэвэл сэвлэг дайх гэсэн үгтэй холбоо гүйсгэж бичиж болох. Дараагийн үгийг харъя. Даах. Даах. Энэ хоёр үг маань нэгэн зөөлний тэмдэгтэй, нэгэн зөөлний тэмдэггүй байх тийм ээ. Даах гэдэг үг маань ачаа даах. Тийм ээ. За. Тэмдэгтэй бичээрэй. Даах. Даах. Даах гэдэг маань хүнд юм өгч явуулах тийм ээ. Хүнээр юм өгч явуулахыг дайх гэж бас ярьдаг шүү дээ. За сурагчт маань эдгээр ижил дуудлагатай үгсийг маш сайн тогтоож, ажиглаж харж мэдэж авах нэ. За эдгээр үгсийг цээж үчиг болоод за өгүүлбэр бичгтээ энэ хүү холбоо үгээ бодож байгаад цээжилж тогтоосныхаа дагуу алдаагүй бичиж сурах нь хамгийн чухал юм аа. Багш нь сурагчдынхаа анхаарлаа хэрхэн төвлөрүүлж байгааг шалгах зорилгоор цаан даалгаврыг сурагчдаараа хийлгэе. За энэхүү дэлгэцэнд харагдаж байгаа бид бүхний холбоо үг болгож бичсэн үгийг сайтар ажиглаж харна. Дараа нь өөртөө яг энэ хүснэгтийн дагуу, дарааллын дагуу тэмдэгтээ бичиж өөрийнхөө ой тогтолтыг шалгаж болно. За сурагчд маань өөрсдийгөө хэрхэн зөв бичсэн байгаа эсхийг дэлгэцэнд харагдаж байгаа хүснэгттэй тулгаж харж болох юм. А бүгдийн яг дарааллын дагуу зөв бичсэн байх юм бол таны анхаарал төвлөрөлт сайн байна, ой тогтол сайн байна гэж үзэж болно тийм ээ. Хэрвээ алдсан байх юм бол дахин энэ хүснэгтийн дагуу бичээрэй. За энэ хичээлээ дараагийн хичээл дээр илүү баттгаж үзэх болно. Сурагчд маань бидэн хөгжих цагаараа эдгээр үгсээ сайтар тогтоогоорой, цээжилж аваарай гэж багш нь хэлээ. Ингээд дараагийн хичээлээр уулзтлаа. Баяртай хүүхдүүд.